GPS тестэ шинэхүү өглөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цай нэвтрүүлгээрээ өглөө бүр үзэгч та бүхэндээ шинэхэн мэдээллийг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. За, Эдэрмэг мэдрэлийн эмнэлгийн зөвлөх эмч Нямаа хүрэлцэн ирсэн байна. Танд өглөөний мэнд хүргэе. За, баярлалаа. Та бүхэнд ч гэсэн өглөөний мэнд хүргэе. За, тэгэхээр бас Нямаа эмч маань хувьд бас 3 дугаар эмнэлэгтэй бас 32 жил ажилласан юм. Үхтүүхтэй бас юм эмч байна. Тэгээд бас мэдээж хэрэг бас 3 дугаар эмнэлгийнхаа талаар эхлээд бас үзэгчтэй бас ярилцъя. За, баярлалаа. Би 3 дугаар эмнэлэгт 1978 оноос тэтгэвэр тартлаа 32 жил ажилласан байгаа. Манай 3 дугаар эмнэлэг бол 1954 онд Годын Балнис нэртэйгээр Ажилтны комбинатын хажууд Мигдан байшинд анх байгуулагдж исэн түүхтэй. Тэгээд 1964 оноос манай мэдрэлийн ууган эрдэмтэн мэдрэлийн багш, лодон багшийн санаачилгаа мэдрэлийн тасаг нэгдэж 3 эмч, 4 сувилагч, 17 ажилтнтай нэгдэж ажиллаж исэн юм түүхтэй сайхан том тасаг байгаа. Тэгээд би өөрөө болохоор 78 оноос ирсэн. Өмнө нь мэдрэлийн олох курс хийгээд 1-р эмнэлгийн мэдрэлд бас 3 жил ажилласан. Тэр үед улсын клиникийн төв эмнэлгээд нэртэйсэн 1-р эмнэлэг. Тэгээ 80 ортой маш том тасаг байсан. Тэнд бол одоо манай Монголын анхны гавьяа тэмч, дагзмаа багш, зөвлөх эмч байсан. Тасгийн эрхлэгч нь дарж эмч. Тэгээд амар санаамж, мисид эмч, шархуу эмч, балан дарж эмчгээд ахмад туршлагатай мундаг эмч нарын дунд орж одоо анх мэдрэлийн эмчийн гараа эхэлж маш их сурч байлаа. Тэгээд 78 оноос 3-т ирээд мэдрэлийн эмчээр ажиллаад ер нь бол мэдрэлийн эмч хийжсэн зах зээлийн хэцүү яг тэр цаван цагууд таарсан үеэр би бас 14 жил тасгийн эрхлэгч бас хийжсэн. Тийм төвтэй. Тэр атас тун удахгүй бас 3 дугаар эмнэлгийн маань 70 жилийн ой тий яг одоо таны ажиллаж байсан бас тасаг маань бас 60 жилийн ой болчихж байна тий бас энэ ай хүрээнд бас мэдээж хэрэг эмнэлгээс бас хийж байгаа ажлууд байгаа болов уу гэж бодож байна л да. Одоо хуучны хүмүүс маань бас цуглан тий бас түүхээ түүхэн үйл ажиллагаа болох болов тасгийн ойтой холбоотой бас бид нэр цугласан ярьсан юмнууд байгаа. Тэгээд юм бол манай тасагч яа одоо намайг ирэхэд 40 ортой том тасаг хэлсэн. Тэгээд мэдрэлийн холбогдолтой бүх л юм их хариуцдаг. Хүлээ авахаар ирж байгаа бүх мэдрэлийн холбогдолтой өчтөн сэхийн амьдралахад эмчилүүлж байгаа яг мэдрэлийн холбогдолтой асуудлыг шийддэг. Тэгээд мэдрэлийн тасаг дээрээ одоо дотроо бас нэг эрчимт эмчилгээний өөрөө интернэсэн байна. Энтэр байдлаар бидний ажилтдаг байсан. Ер нь бол 3 дугаар шатлын эмнэлэгт бол хамгийн хүнд өвчтөн ирдэг. Тий. Тэр дундаа бол зах зээлийн нийгэм эхлсэний дараа бол манайд одоо цус тархин цусаар хөгжим асар их нэмэгдсэн. Тэр үеэр одоо нийгмийн амьдрал бүрэн өөрчлөгдөд хүмүүсийн амьдрал маш хэцүү болсон. Ажил төрөлгүй болсон ч байгаа. Тэгээд одоо стресс бохимдал гэсэн шалтгаантай бүр урд өмнө байгаагүй хэр одоо харуулт өвчин ихссэн. Тийм үед л одоо ажилласандаа өглөө эртэрэл оройч нь бүр нэг автос сагсан юм яадаг хэлээ шүү дээ бид нар ч ирсэн. Хүний үзнес дараа бичин тэгээл янз бүрийн хорол зөвлөгөө гэдээ одоо цагсаа зайгүй гэдэг тийм л ажилтай байсан. Маш их ачаалттай байсан яг тасаг үйсэн юм бол маш их ачаалттай тасаг ер нь бол одоо бол бас арай өөр болсон масайхан төрөлдсөн харуул чигдээсээ төв манай 3 дугаар эмнэлэг дээр 2013 онд нэгнээ сарилын сангийн төслөөр байгуулагдад манай Монгол улсын хүн амын одоо эрүүл жилт болоод эдгэрэлт одоо тэгээд нас баралтыг маш ихээр хөнгөлж өгсөн маш дэлхийн түвшингийн тусламж үйлчилгээ бий болсон. Одоо манай 3 дугаар эмнэлэг.
Тэгэхээр таны хувьд бас эмч мэрэгчлэл бол одоо бид нарын харж байгаа бол маш хүндтэй одоо юу гэдэг нь тэгж харагддаг л да айгүй ачаалл ихтэй тий хизээд бас иргэний хадлуу яг зогсож идэг тий юм тангараг хөргсөн юм мундаг хүмүүс байдаг л да. Тэгээ та бас яагаад яг энэ мэрэгчлийг сонгох болов? Би одоо 1967 онд 10 дугаар итгэсэхдээ одоо яг нөгөө дүнгээр чагсаар одоо химийн хичээлд бас сайн байсан юм шиг байгаа юм. Хими хичээлээр одоо ангайхан хоёрыг өгдөгсэн шүү дээ. Тэгээд би ангиас ганцаараа эмч болсон. Одоо ангийн мань багш даваа гэдэг сайхан түүхийн багш мэд хүн байсан. Би л одоо тэр үеийн багш нар бол ээж авч хэл байдаг л шүү дээ. Тэгээд би одоо 10 төгсөн багшийг авч хэл санддаг. Үнэхээр тэгээд манай тэр хими багш талгар гэж мэд бас олон хими багш байсан л дээ. Тэгээд манай тэр ардаг тийм багш тийм ийм л шалтгаан харил би амгайхан хоёр аваад амгайх тотод ирээд элсти шалгалт өгөөд тэнцээд тэгээд сангаж гоё яваа 5 жил сурч ингэж төгсчихсэн. Тэгээд мэдрэлийн эмч болох нь бол миний хувьд одоо бас очир шалтгаантай байсан. Юу гэвэл дөрөвдүгээр курст мэдрэлийн хичээл ороход маш сонирхолтой санагдсан. Тэр үед одоо манай ууган багш ардан дэрч гис тэнтмийн эрхлэгч хичээл заадаг байла. Цагаан хөө багш маань одоо хичээл заадаг гэсэн. Дээр нь Оросын одоо зөвлөлтийн мэрэгчлэн гэж ярьдагсэн шүү дээ. Загаровский гээд профессор багш бидний хичээл ардаг маш сонирхолтой байдаг гэсэн. Дээр нь одоо миний бид нар чинь нэг ангайхаа үедээ чи байр мэр алдахгүй шин. Айлын өрөөнд сууж байсан тэр айлын маань хүн одоо бүр дадлаг туршлагатай сайхан мэдрэлийн эмч хүн байсан. Цэрэн найдамд гээд оргил ашиас соёлын мэдрэлийн эмч хийжсэн тэр үед. Тэгээд гэрт нь ингээд намын санд нь дүүр ингээд арс мэдрэлийн номнууд байдаг. Тэгээд би ер нь мэдрэл их гоё юм байна гэж маш их сонирхож ингэж одоо дөрөвдүгээр курсээс илүү их сонирхч явж байгаа. Төгсөөд би нөгөө хотын төрийн төлөвчөнд нэг жил ажилласан. Дуудлагын чиг. Тэгээд мэдрэлийн мэрэгжил авах курс суугаад тэгээд тэрийгээ төгсөөд нэгдүгээр эмнэлгийн мэдрэлийн эмчээр очижсэн. Тэгээд тэнд 3 жил ажиллаа. Тэр үед бол нэгдүгээр эмнэлэгт сайхан мундаг настай том эмч нэрсэн. Одоо Монгол улсын хамгийн анхны гавьяа тэмч тагзмаа гэж мэнсэн. Тэгээд тасгийн эрхлэгчийн дорж эмч, амар санаа, мэд тэмч, шар хүн эмч, балдан дээр эмч гээд мундаг татлууд төрчлөгтэй. Цэрэн найдам эмч. Ингээд бид нэр 80 ортой маш том тас гэсэн. Тэгээд нэгдүгээр эмнэлэг нөгөө чихэн тасмжид барьцсан маш гоё шинэ барилга байшинтай. Тийм гоё эмнэлэгт ажилласан. Их юм сорьсон. Үнэхээр тэгээд 78 онд 3 дугаар эмнэлгийн мэдлийн тас шилжиж ирээд одоо тэтгэрт гартлаа тасгийн эмч, тасгийн эрхлэгч хийсэн дээ. 32 жил хийсэн тийм маш. Мэргэжлэл бол үнэхээр сайхан харагдлаа. Та бас өөрөө яг ингээд сонирхлоор бас мэрэгчлээ сонгосон байж тээ тийм маш гоё. Амаах юм бол одоо маш олон салбартай шүү. Тэглээч гэсэн манай мэдрэлийн салбарч гэсэн өшөө дотороо нарийсаад маш их сайн хөгжиж штеп. Зөвхөн мэдрэлийн тасгаар мэдрэлийн одоо салбарыг ярихад л одоо ингээл ундаг өвчнийхэн тустай одоо бүр их нарийсаад за тэгэл судасны өвчин, захын мэдрэлийн өвчин тэр энэ үлдэлттэй холбоотой шинжилгээ судалгаанууд бүгд одоо би болсон. Манай бас маш сайхан хөгжиж байна. Тэгээд одоо байгаа мэдрэлийн эмчнэр маань ч гэсэн англи хэлтэй. Тэгээд орч үеийн бүх техник технологи болоод эрдэм судлалыг л эзэмшиж маш сайхан ажиллаж байна гэж боддгийн шүү дээ. Тийм. Тийм бас улсын маань бас хөгжилтөө бас хамаарлаа. Тийм хөгжөөд ирэхэд бас эмнэлэг маань ч гэсэн хөгжөөд бас хүмүүс маань ч гэсэн урдчлаад бас эрүүл мэндтэй анхаардаг болж байгаа. Анхаардаг болж эхэлсэн маш сайн. Тийм талтай байна. Тийм тэгээд мэдрэлийн эмчийн миний үед бол мэдрэлийн эмч олох курс гэж төгсөөд мэдрэлийн эмчийн эмнэлгээ аваад тэгээд дараа нь мэдрэлийн эмчийн дээшлүүлэх курс гэдэгт сурч ирсэн. Тэгээд бас зах хэмжээний хугацааны дараа клиник ординатор нэг жил сурсан. Тэгээд
мэдрэл ер нь ганц мэдрэл биш бүх юм чинь юм зэрэг болох шалгалт гэж явагддаг гэсэн тэр үед. Одоо ч явагддаг. Тэр бол одоо маш сургалт маш их мэдлэг чадварт хэрэгтэй тийм байгаа. Тэгээд би эхлээд ахлах зэрэг аваад тэргүүлэх зэрэг нийт 4 удаа хамгаалсан. 5 жил тутамд хамгаалдаг байлаа. Тэр үед бол улс төр авдаг. Улс төрийн шалгалт авдаг гэсэн. Бүр. Улс төрийн шалгалт гэж авдаг гэсэн. Орос хэлний шалгалтыг их өндөр түвшинд авдаг хэлээ шүү дээ. Ер нь амгаахч гэсэн бүх хичээл орсоор явдаг. Тий, танд орос нэмтэй байдаг байсан. Тий. Тэгээд мэрэгжлийн шалгалтыг дадлагын түвшинд, онлын түвшинд гэж авдаг. Тий, одоо ч гэсэн мэдрэлийн зэрэг олох зэрэг олголт байгаа шүү дээ. Тий. Бүгнал мэрэгшүүлэл яваад тэтэ өшөөний юм болгоё яа гэсэн юм ба шүү дээ. Бас одоо сүүлийн үед ийм байл та танаас бас зөвлөгөө юм уу иймэрхүү юм авмар санагдлаа та үзэгчт мэн гэсэн дээр эргэтэй болов гэж бодоод харуулт тий одоо цоцны нарийнслт ч юм уу тий харуулт маш их залуужаад тий дээрээс нь бас энэ нийгмийн одоо энэ яг одоо орчноосоо болоод ч юм уу стресст ороод тий мэдрэлийн ядаргаа айгүйх орж ийн л та тий бидний хилдгэр мэдрэлийн ядаргаа гэдэг тий энийг одоо яг яах хэвээр вэ тий бас урчлан сэргийлэх тий энэ бас хүмүүс өөртөө бас анхаарал бас боломжтой зүйл болов уу гэж бодож байна. Тий ер нь бол урчлан сэргийлэх гэдэг чинь хамгийн чухал зүйл тий. Тий одоо тэгээд яалтчгүй харуцсан байлаа гэхэд маш хугацаа алдалгүй эмчлэх бол бүр маш чухал шүү дээ. Тий. Тийм одоо бол тархи чинь 3 цаг гэл 2 цаг гэл ярьж байгаа шүү дээ. Тий. Харуулсан. Тэгэхээр хүмүүсийн эрүүл мэндийн боловсрол маш сайн байх хэрэгтэй. Тэр дэлхийн сургалт маш их явагдаж байгаа. Тэгээд тэр зүгээр одоо энэ зүгээр нийгмийн байдлын бохимдал стресс нэвтрүүл одоо хувь хүн өөрөө маш их анхаарч тэгж даралт маралтаа хэсэх хэмжээнд хөргөхгүйгээр өөрөө өөрийгөө хамгаалж чаддаг, стрессээ гаргаж чаддаг юм тийм байх бол хамгийн чухал асуудал шүү дээ тий. Гэхдээ ер нь зүгээр даралт хэтгэх өвчний үндсэн их олон болдог шалтгаан бол даралт хэтгэж юм байгаа. Харуултын үндсэн шалтгаан. Гэхдээ маш олон шалтгаан байна шүү дээ. Төрөлхийн суцны гажгүүд маш их байна. Тэгээ энэ залуу хүн харваад байна гэдэгт бол манайд одоо суцны онцлогооны одоо хөгжил твшил маш сайн болсон. Тэгээд харуулчны дотрын хоёрын зоо шүү дээ. Суц нь бөглөрөө таруун гэхэл шигдээс гинэлж. Тархин дотор суц тасраад одоо цус урсаад бүгнөө тархаж цус суралт гэж байна шүү дээ. Тэгэхээр хоёр янз байгаа. Гэхдээ л харуултлал харуулт. Хүн тахир дотоо болно. Амь насныч асуудал болно. Сэтгцийн ч өөрчлөлт болно. Хэцүү шүү дээ. Тийм учраас хамгийн чухал нь урчин сэргийлэх. Тэгээ даралттай хүн даралтай байн эмээ уугаад одоо хянагч шийд. Тэгээд хэрэгтэй хэрэггүй юм тохиомдох энэрийг одоо хязгаарлах, хамгаалах гих мэдчилээ. Тэгээд шинэ үед одоо тархины мань суц ямар болж байгааг чинь шалгадаг төмөн янз. Аппарат тоног төхөөрөмж одоо маш сөүлэн үеийн аппарат тоног төхөөрөмжд байна шүү дээ. Тий. Тэгээд одоо бол манай суцны доторх мэдсэлэн тэр маш сайн хөгжсөн байгаа шүү дээ. Тий, тархийн одоо хаалтгүйгээр дотор нь одоо суцсын тэр төлхөн өдрийг бүглэх гих мэдчилэн. Тий. За би бол яг хэв зүг эмчилгээний эмчтэй. Тий. Эмчилгээний эмч гэсэн. Тий. Таны ас төрүүлсэн одоо яг энэ арт иргэд маань яг одоо эрүүл мэндийн бас боловсралтай ах хэвтэй гэдэг их чухал сонсогдлоо тий. Өөртөө бас энэ эрүүл мэндийн боловсралтай байж гэж бас өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалах болов. Тэгээ дээрэс нь бас нэг чухал юм байна л да. Дур мэдэж имлэхээс имлэг авдаг. Тэ одоо жишээлбэл даралт ихсдэг, багасдаг хүмүүстээ яг одоо тэрийг тодорхойлохгүйгээр дураараа тим юм гээд авчдаг ийм зүйлүүд байгаа даа. Тэгэхээр энэ бас яг л өөртөө бас тэ анхаарч мэдлэгтэй ээж эмчид заавал үзүүлж имлэгийн эмчийн заавраар явах ёстой. Уг нь одоо эмчийнхээ заавраар бол зөв болно шүү дээ тий. Одоо ингээл миний даралтаа ч үзэхгүй хянахгүй явсаар байгаа харуулчих тохиол маш их байгаа хгүй. Ер нь бол тэрийг бол маш их анхаарах хэрэгтэй. Тэгээ нэг залуу байна, би одоо эрүүл байна гэдэг ч юм уу тий. Хэн бүр хүүхэд наснаас даралт ихтэж байна шүү дээ. Одоо чинь тийм зөндөө. Тийм учраас даралтаа хэмжих хэв щитэй. Өөрийнхөө болоод орчин тойрныхоо гэр орныхоо
гэр бүлийнхнийг аялгаагүй ингэж хянаж явах хэрэгтэй. Ямар нэгэн өвчний сэжиг байвал тэр чиглэлээ маш сайн шинжилгээ хийлгэж явах хэрэгтэй. Ямар нэгэн өвчин уншлагдвал хяналтанд нь орж одоо эмчийн зөвлөснийг хариуцлагатайгаар биелүүлж явах хэрэгтэй шүү дээ. Тэр бол үнэхээр маш чухал. Нэгэн таарахцсан тохиолдолд бол тэр нэг айлд одоо нэг хүн харахад маш их олон эдийн засгийн болоод сэтгэл зүйн маш их олон сар жилийн одоо хүнд хэцүү юм бий болж штэ тий. Тэр үнэ чинь хурдан сэрэхгүйгүй юу гэл тий. Тэгээд одоо ар гэрийн хүчин чармайлт маш их үүрэгтэй идэг хүн эдгэрэхэд тий. Ингэхээр аль талдаа эрүүл мэндийн боловсрол маш хэрэгтэй. Одоо ингэ нойрны асуудал бол ялангуяа одоо цагт их болчиход байна. Яг тэгэл орой эрт унтдгүй хүн байна штэ. Орой эрт унтж байвал хүн ч өөр биологи амт штэ. Тэгээд нөгөө нэг хоёр нарны хооронд амьдрах байтал одоо ингэ чийдэн ингээд л бүх юм байдаг болцсон учраас захилгаан мэхлэнтэй учраас унтахгүй ингээд яваад идэх. Тэгээд олон хоног сараа нойр орой нойрыг хасах явдал бол эрүүл мэнд үнэхээр олон талаас нөлөөтэй штэ. Гэх мэдчлэн одоо хүмүүс бадах одоо хариуцах юм их вэ гэж баддгийн шин. Тийм бас хүмүүс маань бас яг өөрсдөө анхаарал хандуулад тийм стресс дарамт тийм одоо дарамттай энэ зүйлээ бас өөрсдөө яхих надад бас зохицуулах шаардлагатай тийм нойроо бас нойр чинь ер нь бол хөвшмөл зүйл байгаа шүү дээ тийм яг хөвшүүлээд унтаад ах юм бол нойр хүртэг болно тийм тэгэхгүй ингээд шүүн нойролттэй ингээд нөгөө амьдралын хэв маяга яг зүйл зохицуулах эрүүл амьдралын хэв маягтай л амьдрах хэрэгтэй юм шүү. Нойр муутай л хоног маргааш нь даралт ихтгүний даралт ихсэн өөрөө ядарн хөдөлмөрийн бүтээмж багтай байна. Одоо хэл хэрэггүй юмд уурлж уцаарлах одоо цочинтгой байдал нь их байна л гэсэн үг тийм ээ. Таны удаас мэдээж эмчийнхаа мэрэгчлэр тийм маш олон жил тийм яг одоо үнчээр ажиллаад ингээд явж одоо хүртэл бас эмч зөвлөхөө хийгээд явж байна. Тэгээд одоо бол та бас идэрмэг эмнэлэгтэй бас эмч зөвлөх хийгээд явж байна. Бас эмнэлгийнхаа талаар тавчгаа ярилцъя. Одоо би 2005 онд идэрмэг гээд нэртэй мэдлийн эмнэлэг байгуулсан. Тэгээд одоо нөгөө харуултай хүнд хүн ерөн нь одоо саасаа ажил болсон хүмүүсэл нэг биш маш олон сар жилээр эмчлэгддэг. Тэгээ бас хүн ардтаас жоохон ч гэсэн сурсан мэдсэн нэмэр болъё гэсэн үүднээс би эмнэлэг байгуулсан. Тэгээд одоо ер нь харуултай хүнд хүн голцол хөвтөгдөө манай эмчлэгдтий. Тийм байдлаар ажилласан. Тэгээд би өөрөө Хинтэн аймгийн Идэрмэг сумын нутагт төрсэн. Манай ээж аав тэгэл эмээ өв бүгдээрээ одоо манайхан Идэрмэгийн гаралтай улс байсан. Тийм учраас би өөрөө яг Идэрмэг сумынхаа нутагт төрсөн учраас ингээд эмнэлгийн байгууллагатай Идэрмэг гэж нэр өгье гэж бодсон. Тэгээд одоо Идэрмэг сум маань л Батнар сум баригаад байгаа л да. Тэгээд би бас тэр талдаа ингээд төсөнийхэнтэй тусал ер нь ганц нутгийнсэгч биш ер нь одоо ингээд хэцүү зав зүтгэж үдчихэж байгаа хүмүүс хөнгөнч вэ хөнгөтч вэ тус болох л үрэгтэй л гэж өөрийгөө боддгоо шүү. Тэгж байгуулсан байгаа. Тэг 2005 онд байгуулсан ер нь ингээд л явжлээ. Бараг 20 жил болсон шүү. Тий. За тий бас яг одоо 3 дугаар эмнэлгийн маань одоо таны яг өөрийн ажиллаж исэн тасгийн тий бас 60 жилийн болох гэж байна. Тасгийнхаа талаар ярилцъя. За манай тасаг 60 жилийн түүхтэй намайг ирж ажиллахад бол би хуучин одоо энэ шинэ эмнэлэгт ороогүй байхад ажиллаж исэн. Жамсрын эмч тасгийн эрхлэгч байсан. Тэгээд олон гэрлээ эмч гээд настай одоо надаас бас арах эмчээсэн. Тэгээд 10-д төжигчтэй тэнхэн 3 дугаар эмэгтэй байж байгаа дараа 1-р эмэгтэйгээр очисан байгаа. Тэгээд бид нэр нь 3 мэдэг чинь 80 орчим маш том эмэлэг байсан. Одоо энэ хүнд хүнл маш их л хөвтдөг тийм л эмэлэг байсан. Тэгээд жилдээ нэг сар хэрэгтэй амар нь бас цагт жирээс хүлээв үзэл гүгэл ахас байхгүй стороо. Сто гэдэг маш их бичдэг байлаа шүү дээ. Одоо тэгээд одоо 2013 оноос тэр үеэс ер нь стороо одоо цахим шилцсэн. Тэгээ одоо бүгдээ тэр цахим
Мөн сайн ашигладаг энэ төр болсон болохоор бас амар удааг юм. Тэгэл тийм болсон. Тэгээд манай мэдлэн хэсэгт цэрэн мэднүүд юм чи цогтой юмчгээд одоо надаас бас хэд ах юмч бид хэд их олон жил ажилласан. Лагсрын юмч ажиллаж ийсэн. Тэгээд олон залуу юмчнэр тэндээ ажилласан. Дарим юмч маань одоо таск эрхлэгч байгаа. Эрдэнэгэд баг юмч маань одоо их олон жил таскийн баг юмчээр ажиллаж байна. Одоо намайг ажиллаж байхад оюун чим гэдэг баг юмч тэр одоо нэгэн таск эрхлэгч нэг баг юмч нэлээ олон жил ажилласан. Цаг гэрэл нараа гэ ийм их цэцэг энэ төр маань одоо тэтгэр цаасан дэ. Тий. Дэлгэр баяр маань одоо ажиллаж байгаа. Тэгээд одоо залуу ажиллаж байгаа юм чи солигч нар маань гэсэн юм анхуудын баяр хэрэгэл одоо гороос тэтгэл гарсан гэж уул тэтгэлтэй юм мэддэг. Сайхан. Одоо 3 дугаар эмэлгээр орох бол нэг сайхан шүү дээ. Ер нь бол тий. Мэгэл татна бай, тий. Мэгэл татна тэгээл хааш чарсан тань л энэ байранд бид нар ч их олон жил ажилласан. Тэгтэй. Бараг л гэр бүлээсээ илүү ажлынхаа байран дээр бараг бүх цагаа ажлын байран дээр хамаг цагаа өнгөрүүлдэг байсан. Үнэхээр өглөө их тасвал одоо тэр хүн түн яасан бэл гэх юм ингээл яарал ирдэг орой чинь тэгэл ер нь оройт нь дөө ажлын цагт ажил амжин гэж юм байдгүй л хэсэн. Тэгэл тэр бүгдийг амжуулаад тэгэл бүгдээрээ одоо манай 3 дугаар эмнэлгийн бүгдээрээ хаас ялгаагүй дээ манай эрүүл амгалах байгуулгын ажилчид хүний төлөө сэтгэлтэй тэр нь тэгж одоо ингээл цаг болчлаа мэтлээ хайж явах гэсэн асуудал угаас байдгүй. Ер нь мэл бүх ажлаа дуусгачих ил явдаг тэгж л ажиллаж ирлээ шүү дээ бид нар чинь. Тэгээ таас хоёлаар төгөлшөө илүү олон зүйл ярих болов бас одоо имлгийнхаа хамт олон тий бас тасгийнхаа хамт олон бас хамт ажиллаж исэн нөхдөдөө дээр нь бас одоо энэ залуучууд маш их болсон байгаа шүү дээ. Тий шүү дээ. Тэгэхээр хүмүүстээ бас сайхан мэдлэг өргөхгүй. Би одоо энэ эмчийн мэдрэл эзэмшээд мэдрэлийн эмчийг ингээд нэлээ олон жил хийлээ. Ингээд бол одоо бидний оюутан байхаас мэдрэлийн эмч болсон хойно ч гэсэн зааж сургаж өндөр мэдлэгээ ариун туршлагаа бидэнд харамгүй хайрлж ирсэн одоо бидний анхны багш нар за 10-ын дорж багш тагдмаа багш тэгээд одоо манай цагаан хөө багш байдаг мундаг олон нам мөн үжил байж байгаа одоо тийм тэгээд үлзий баяр багш байна манай 3 дугаар эмнэлгийн зөвлөх эмчээр олон жил ажилласан манай баасанч багш маш олон жил бид нар цуг ажилласан маш сайхан оюунлаг маш сайхан зөвлөх эмч багш маань байсан тэгээд энэ багш нар маань тэгээд одоо ажиллаж байгаа бүх багш нар цуг хамт олон гэдэг чинь тэр хүний ганц хөдөлмөр биш шүү дээ тийм хамт олон хөдөлмөр тэгээд одоо цуг ажижсэн гэрэл тогтоо юмч байгаа төвшөө за тэгээд олон юмч ээ бүгд тэгээд бүгдэнд нь одоо би их баярлж талархаж явдаг ахмадуудаа хүндэлж хайрлж явдаг залуучуудаа их сайн улам сайн болоосэй гэж дэмжиж баярлж явдаг. Тий. Тэгээд одоо энэ манай 3 дугаар эмнэлгийн 70 жилийн ой 3 дугаар эмнэлгийн захирлаа төмөр очир эмч ол намайг ажиж явахдаа өшгөн таск эрхлэгчсэн. Тий. Наран цэцэг гэдэг эмч маань элэгдсэний таск эрхлэгчсэн. Эмнэлгийн орлогч олон жил хийлээ. Тэгээд одоо бүх одоо цуг хамт ажилт байсан болон одоо ажиж байгаа 3 дугаар эмнэлгийнхаа бүх хамт олонд мэдрэлийн таскийнхаа бүх хамт олонд эмч сонилгч, үйлчлэгч, эрдэмтэн эмч нар бүгдэнд нь хамгийн сайн сайхныг хүсэж ажлын их өндөр амжилт гаргаарай. Хүн ардынхаа эрүүл мэндийн үйлст их амжилт гаргаарай. Өөрснөө эрүүл сар бол урт наслаарай гэж хүсэж байна. Тэгэлгүй баху. Танд ч гэсэндээ бас те энэ ард түмнийхээ, иргэдийнхээ бас эрүүл мэндийн төлөө те ард нь ингээд манаанд үргэлж зогсож байдаг танд ч гэсэндээ
ажлын амжилт хүсье, мэдээч хэрэг бас эрүүл байх нь хувь хүний өөрийнх нь бас тийм яг одоо хариуцлага байгаа тийм. Тэгэхээр бас иргэд маань гэсэндээ өөрсдийнхөө хариуцлагынхаа тийм хүрээнд бас өөрийнхөө эрүүл мэндийг анхаарч байгаарай. Тэгээд таны бас цаашдын ажилд нь амжилт хүсье. Маш их баярлалаа өнөөдөр хүрэлцэн ирсэн. За танай байгууллагын хамт олонд ажлын амжилт хүсье. Баярлалаа. За маш их баярлалаа үзэгчдээ бас онцгойлон бас 3 дугаар эмнэлгийнхаа тун удахгүй болох ч байгаа 70 жилийн ой болон бас мэдрэлийн тасгийн 60 жилийн ой бас хүрээнд бас энэ бүх одоо эмнэлгийн хамт олонд бас айн баярын мэндийг хүргье. Тэгээд бас айн хүрээндээ мэдээч хэрэг эмнэлэг өчр нийгмийн хариуцлага өгнө. Маш олон үйл ажиллагаанууд бас хийгдээд явах болов гэж бодож байна. Тэгээд энэ хамт олонд нь маш их баярлалаа. Бидний ард ингээд үргэлж ирүүл байлгахын тулд ажиллаж идэг хүнд ачаалльтай бас ингээд ажиллаж явж идэг эмч нартаа бүгдэнд нь энэ айн баярыг бас хүргэмээр байна. Тэгээд өнөөдөр бас 3 дугаар эмнэлэгтээ 32 жил ажилласан. За эдэрмэг эмнэлгийн мэдрэлийн эмнэлгийн зөвлөх эмч Нема хүрэлцэн ирж бас ярилцлага өргнүүлээ. Та бүхэндээ таньдаа бас маш их баярлалаа. Үргэлжлүүлэн UBS-тэй хамт байгаарай. Баярлалаа.